Эхлэл 19 дугаар бүлэг. Хоёр тэнгэр хэлч Содомд үдшээр иржээ. Лот Содомын дааван хаалган дээр сууж байгаад тэднийг харж, босон угтаад толгой гудаалган газарт бүхийн сөгдөв. Эзэнтнүүд минь ээ, зарцынхаа гэрээр орж хөлөө угааж хоноод маргаа шөглөө эрт усаж аян замдаа гарна уу? Үгүй, бид гадаа талбайд хонно. Тэгээд Лот тэднээс хүчлэн гуйсанд тэд гэрт нь оржээ. Лот тэдэнд хоол унд бэлтгэн, эсгээгүй талах байрж өгсөнд тэд эдэцгээв. Тэдний хэвтхийн өмнө тэр хотынхан буюу Содомынхан хөгшин залуугүй бүгдээрээ дөрвөн зүгээсээ цуглорч гэрийг нь бүсэлж Лотыг дуудан: Энжин танаад ирсэн хүмүүс хаан байна уу? Тэдний гаргаж ир, бид тэдэнтэй хөрцөцгөө гэв. Лот тэдэнтэй уулзахаар гарч ирээд хаалгаа хараасаа хааж: Ах дүүнэр минь ээ, ийм муухай зүйл битгий хийгээрэй. Надад эр хүнтэй хавтайгүй хоёр охин бий. Би тэднийг та нар тавьчирая. Та нар хүсснээрээ тэднийг эдэл. Харин энэ хүмүүс миний гэрд ирсэн учир тэдэнтэй юу ч битгий хийгээрэй. Зам тавьж өгөө. Манай энд ирсэн энэ цагаач бидний шүүгч болох гэж юу? Одоо би тэднээс илүү чамайг хорлоно. Гэд Лотыг хүчээр түлхэж хаалгыг нь өгөхөд өгч очив. Нөгөө хүмүүс нь гараа сунган Лотыг гэрт татан оруулаад хаалгыг нь хааж, гэрийн гадаа байсан хүмүүсийг хөгшин залуугүй бүгдийг юу ч харахгүй болгосон. Тэд гэрийн хаалгыг олох гэсээр ядрав. Нөгөө хүмүүс Лотод хандаж: Танахаас өөр хэн хэн байна вэ? Чи хөргнүүдээ, хүүхдүүдээ, хотод байгаа харьяатуудаа бүгдийг хотоос гатгаж гарга. Тэдний хашгараан эзний өмнө үлэмжих болсноос энэ газрыг устгуулахар эзэн бидний гэлгээсэн тул бид энэ газрыг устгах гэж байна. Тэгээд Лот гадагш гарч охидтой нь сүү тавьсан хүргэддээ: Эзэн энэ хотыг устгах гэж байна. Устгоо, эндээс гарцгаа гэв. Гэвч хүргэд нь түүнийг тоглоом хийж байна гэж боджээ. Үүр цайх уяар элч нар Лотыг ятхан: Төргөл, энд байгаа эхнэр болон хоёр охины авчир. Эсвэл та нар энэ хотын гим нүглийн дунд хамтдаа устгах болно гэж. Харин Лотыг тэнэгэлцэхэд тэр хүмүүс түүний гараас болон эхнэрийнх нь, мөн хоёр охиных нь гараас зууран авав. Учир нь эзэн түүнд өршөөнгүй хандажээ. Тэгээд тэд түүнийг гадагш гарган хотын гадна аваачив. Нөгөө хүмүүс тэднийг хотоос гадагшаа гаргаад: Зүгтээ, амиа хамгаалах түн, бүү эргэж хар. Инхээр талд бүүлд уул руу зүгт. Эс тэгвэл та нар устгахдах болно. Гүй эцэд минь, таны зарц нүдэнтэй та нэг үсэл хүртэж та инрэл хайраа надад үзүүлж амийг минь аварлаа. Гэвч би уул өө зүгтэж чадахгүй. Гай гамшиг намайг нөмөрч би үхнэ. Та хараач, тэр хот руу зүгтэж очивол ойрхон бас жижигч хот юм. Намайг тийшээ зүгтаалгаж, тэр жижиг хот биш үү? Тэгвэл би аврагдаж магад. За, би чиний хүсэлтийг хүлээн авч чиний хэлж байгаа тэр хотыг устгахгүй. Би чамайг тэнд очтол юу ч хийж болохгүй тул тийшээ түргэн зүгт. Тийм учраас тэр хотыг зовоор жижиг гэж нэрлэжээ. Лотыг зовоорт орж ирэхэд нар мандсан байжээ. Эзэн Содом Гоморо дээр хүхэр болон галыг тэнгэрээс буюу эзнээс бороо мэд буулгаж, тэгээд тэрээ тэдгээр хот тал хөндийг бүхлээр нь, бас хотод амьдарч байсан хамаг амьтан, газрын ургамал бүгдийг хөмөрөн сүрүүлж. Лотын ихтер эргэж харснаас болж давсан баг нь болж. Абрахам өглөө эрт босоод эзний өмнө зогсож байсан тэр газар руугаа очив. Тэрээр Содом, Гоморро болон бүх хүндий тал руу өнгийн хараад зуухнаас гарч байгаа утаашиг утаа бүргэлж байхыг үзв. Бурхан талын хотыг устгахдаа Абрахамыг дурсан санаж, Лотын сууж байсан хотыг устган сүрүүлэхдээ Лотыг сүрлийн дундаас зайлуулжээ. Лот зовоорт амьдрахаас айсан учир хоёр охиныхаа хамт
зоороос гарч ууланд сууж хоёр охинтойгоо агуут амьдрах болов. Нэгэн өдөр том охин нь дүү охиндоо өгүүлрв. Аав маань өгөрлөө. Энэ газарт ертөнцийн чам ёсоор бидэнтэй унтах хүн байхгүй. Бид аав дайрхуулгаад түүнтэй унтаж эцгээрээ дамжуулан өр удмаа залгамжлуулан үлдээцгээе. Тэгээд тэд тэр шөндөө эцэгтэй арх уулгаж том охин нь аав тахан унтжээ. Харин аав нь охныхоо хизээ хэвтэж хизээ болсныг нь мэдсэнгүй. Түүний маргааш нь том охин нь охин дүүдээ өгүүлрв. Өнгөрсөн шөнө би эцэгтэйгээ унтсан. Өнөө шөнө бид түнд архиулгаж, чи түнтэй унтаж, бид эцгээрээ дамжуулан өр удмаа залгамжлуулан үлдээцгээе. Тэгээд тэд тэр шөнө эцэгтэй бас архиулгаж, бага охин нь босож очиод эцэгтэйг нь унтжээ. Итгэн охноо хизээ хэвтэж хизээ болсныг нь мэдсэнгүй. Ингэж Лотын хоёр охин нь эцгээсээ хүүхэдтэй болов. Том охин нь хүү төрүүлж хүүгээ Моаб гэж нэрлэжээ. Тэр нь өдгөөгийн Моабчуудын өвөг болов. Бага охин нь бас хүү төрүүлж хүүгээ Бен Амми гэж нэрлэсэн нь одоогийн Аммончуудын өвөг болов.